Аймар сайн мэдэхгүй. Найзууддаа хайртай шүү. Хичээлдээ 35 хүүхэдтэй бүгдэнтэй л найз. 6. Ер нь тэгээд бүгдээр нь л найз. Бараг ихэнхдээ найз. Би олон. Сэт 20 мөр байгаа. Гайгүй нэг 4 5 байгаа. 4 3 найзтай л. Шинээр орж байгаа. Гэхдээ ихэнх нь хуучин сургуультанд байжсан болохоор нэлээд найз байгаа. Таньдаг хүүхэд байгаа. Бараг ангийнхаа ихэнхэнтэй л найзалдаг шүү дээ. 10 найзтай. Зөндөө. Зөндөө л найзтай. Бараг ангийнхаа бүх л охидуудтай найз л та. Зөндөө байгаа. 10. Хичээлээ хийгээд тэгээ тоглож мол. Гадаа гоё тоглодог. А цуг тоглол цуг хичээлээ. Тогловол гадаа тоглоно, тэгэл тиймэрхүү л юм шүү дээ. Цуг тоглож болол. Тоглохоор тоглоод энэ чөлөөт цаг өнгөрүүлдэг хаяа. Ер нь тэгэл хийх юм нь л аймар гоё санагд. Хийсэн юмнууд. Хаяа нэг сагс макс тоглолчин тий. Хичээл хичээлд нь туслана, нэг тиймэрхүү л. Ингээ анги тарахаар тоглодог. Тоглоно. Тэг хичээлээ. Хичээлээгээ тоглоол хийж идэв шин. Одоо ингээд саад мадаар явхад гоё, ингээд хамт ер нь юм яриад л явхад гоё доо. Хичээл мичээл хийх бол гос гоё шүү дээ. Тоглох. Гадуур тэгээд тоглоол. Тэгэл цуг хичээлдээ яваал. Тэгэл цуг хичээлээ хийгээл тэгэл анги руугаа таардаг л да. Баал мал өгч тэгээд харандаа өгч тусалдаг. Мэдэхгүй байгаа юмыг зүгээр заагаал тэгэл хэрэгжүүлэхгүй байгаа юмыг хэрэгжүүлээрэй гэж хэлчих юм бол тэгэл аймар гоё санагддаг л та. Одоо ингээд хичээлийнхаа хувцас мувцыг ч мартсан ч юм уу, эсвэл усны бол хичээлийнхаа харандаа балыг мартсан ч юм уу, тиймэрхүү юм өгч туслаад ер нь тэгэл гэж байна. Өвдөхөөр уначихаараа би барьж тусалдаг. Нэг нэгэндээ туслаал дэмжээл байх хэрэгтэй байх гэж бодож. Нэг нэгэндээ туслаал тэгэл Ингээд ер нь дэмждэг тусрах уу? Найз гэдэг үү а уйлахад нь тусалж тэгээд бас үргэлж дэмжиж дэмждэг найз гэж боддог. Үргэлж хамт байдаг. Бас би биендээ туслаа. Тэгээд өөрөө тусч сайхан сэтгэлтэй л байх хэрэгтэй шүү. Хэрэгтэй юм өгөөж мөгөө тийм л явах хэрэгтэй л гэж боддог. Хамт найзалдаг найзалдаг л. Тэгэл үнэн шударга найз гээд нэртэй болохоор л тэгээд муухай албагүй хүн байд гээл бодоод байх. Багш нараа ангийнхандаа хайртай шүү. Тэгээд дараа бол хичээл орохоор уулзъя. Хичээлээ сайн хийцгээгээрэй л гэж. Хайртай шүү ангийнхандаа багшдаа. Багшдаа биднийг сургаж байгаад баярлалаа. Баярлалаа багшдаа. Ангийн найзуудаа удахгүй уулзъя. Ангийнхандаа хайртай шүү. Тэгээ багш хичээл ном зааж өгдөд баярлалаа гэж хэлье. Найзуудаа тэгээд уулзахыг удахгүй уулзъя. Найзуудаа удахгүй уулзъя. Дараа уулзцгаая, баяртай. За ангийнхаа найзууд багш нарт багшдаа хайртай шүү л гэж хэлье та. Сайн найзуудаа удахгүй уулзъя. 9 сарын 1-нд уулзъя найзуудаа. Хичээлээ сайн хийцгээр үлээ уц битгий их үзээрэй л гэж. Ангийнхан хичээлээ сайн хийгээрэй. Тэгээ багшдаа баярлалаа. Хичээл зааж өгдөг. Онц сураарай. Багшдаа баярлалаа. Онц сургаж байгаад.